Лимбик дэлхийн олон улс орнуудад өөр өөрийн нэршил, өөрийн гэсэн онцлогтой хөгжимддэг. Тэдгээрээс Монгол лимбичдийн цорын ганц ялгарх онцлог нь битүү амьсгал юм. Монгол ардын уртын дуу, лимб, морин хуурн, нэг эртнээс тулгын гурван чулуу шиг шүтэлцээтэй хамт тоглогдож ирчээ. 6 цолбортой нэг юм одоо конус зарим цилиндр ийм хэлбэртэй юм л модон металл хонцрын л хөгжмийн зэмсэг. А мэдээж үлээвэр хөгжим үлээжэж одоо өнгө төрслөний ихсгэлтэй. Гэтэл энийг одоо хөгжимдэж ихсгэлүүлнэ гэдэг нь бол маш нарийн одоо урлаг. Энэ бол одоо гоо сайхныг бий болгодог. Ийм одоо мэрэгжлийн өндөр ур чадвар шаардсан ийм мэрэгжил одоо хөгжимчний энэ одоо ур зүй шаардсан ийм үйл байгаад байгаа юм л да. Тэгэхээр битүү амьсгал гэдэг нь болохоор зөвхөн одоо Монголын уртын дунд одоо ашиглагддаг гэдгээрээ ЮНЕСКО одоо 2011 онд бүртгэгдсэн шүү дээ. Энэ ч одоо монголчуудын яг одоо зориулалт нь ашиглаж исэн одоо шалтгаан нь битүү амьсгал ашиглах шалтгаан гэдэг нь уртын дунд дээр ашигладаг юм байна гэдэг нь бол ЮНЕСКОд бүртгэгдээд авсан. Монгол юм гэж ярихлаар одоо ерөөдөө одоо тоглоочнаас юу шаардах ёстой вэ гэхэлэр ерөөсөө л одоо үлээр хөгжим ер нь хөгжмийн зэмсэг бүтэлтэй юм л да. Тийм уртын гам дасгал маш их сайн хийх хэрэгтэй. Уруулын балчин тэгээ хуруугаар хөдлөх янз янз. За тэгээд бусад хөгжмнөөс юугаар ялгаатай байдаг гэхэлэр үлээр хөгжим бүгд адилхан хилний цохилт одоо цохилтын янз янзын дасгалууд байдаг тийм ээ. За тэгээ манай Монгол лимбний онцлог нь юу вэ гэхлээр яг хятад хөгжинтэй бас лимптэй бас харьцуулж ярилцах сонирхолтой болох уу гэж бодчих. Хятад лимб бол яг нь сүрдийн гэж нэ оо нэмгийн хальс оо нааж тэр дуу тембриг нь өөрчилдөг. А тэгээ өөрсдөө бас тоглолттой арга барилуд бас онцлог юмуд байна л да. За тэгээд ер нь бол 2010 он хүртэл манай чинь нэг их лимб дунд лимб пикл одоо жижиг лимб гэх нэг гурван төрлийн лимб их хэрэгэлдэг байсан. Тэгээд би нөгөө хятад бас хятад хөгжмийн талаар суралцж байсан болохоор Монгол хөгжим бас ингээд хөгжмийн зэмсгэ төрлийг нь одоо олон болгоё гэж бодсон. Яг тэгвэл манай лимбний одоо сургалтын програм тэгээд одоо тоглоочдын хувьд одоо цохилууд их чухал байдаг шүү дээ тийм ээ. Тийм болохоор хөгжмийн зэмсгийн одоо тэр төрлийг нь олшруулах юм бол манай хөгжмийн зохиолч ч гэсэн их сонирхож одоо жишээлбэл шууны тухай зохиол бичлэхэд одоо шуу шиг жирэгдэг тийм ээ. Бүр жижигхэн лимбэр жирвэлхэн бүх сонирхолтой болно. За тэгэд бүр их лимб гэхлээр одоо доош багтаа юм. Доог дуурах жишээ нэ тийм ийм хөнгөсөн гоё лимб байдаг хгүй. Тэгэхээр нөө зохиолчдийнхөө бас сонирхлыг татах тэгэд урын санг баяжуулах энэ тул 14 төрөл болох баяжуулсан. Тэгээ өөрөө бас урланга. Тэгээ тэр 14 төрөлд зориулж 2010 онд ингээд лимбдэх урлаг гэж нэг юм хоёр юм ихтгэл гаргасан. Тэгээ юугаар онцлог вэ гэхэлэр одоо жишээлбэл нэг зохиол байлаа гэхэд тэрний ямар төрлийн одоо ямар таналистэн гэж ярьдаг те. Ямар хөхтэй лимбэр тоглолвол их зүгээр байдгүй гэдгийг л одоо баяжуулж өгөх тийм оролдлого хийсэн байхгүй. Одоо жишээлх юм бол Цээс Хүбатар гэж зохиолчийн цагаан дэглийн цуураа байна тийм ээ. За энэ цагаан дэглийн цуураг одоо энд нь ми бемол дунд лимб гэд бичсэн байгаа. Тэгэхээр одоо ихвчлэн одоо бидний тоглож байгаа дунд лимбэр тоглоно л гэсэн үг. Ми бемол мажор гэхэлэр ч одоо гурван бемолтой болно гэсэн үг байхгүй. Ми бемол мажор те. Ингээд тэгэхээр диеттэй зохиолуудыг тоолоход бас хэцүү болдог. Яг гэвэл нөө нэг одоо даралт одоо нөхнүүд чинь 6хан байгаа шүү дээ. Тэгэхээр хагас өнгөнд их орж ирдэг л дээ. Татар бүжиг гэж одоо энэ хятад зохиол. Энэ дээр дөрвөн диеттэй байгаа байхгүй юу? Энэ дөрвөн диеттэй зохиолыг яг миб мол мажорийнхоо дандаа хэрэгэлдэг гэсэн дунд лимбэр тоолоход маш хэцүү. Их олон хагас өнгөнд болоод байна. Тэгэхээр энд нь ми дунд лимб гэж байгаа. Тэгэхээр ми мажорийн лимбэр тоолоход болно л гэсэн. Монголчууд бидний эрт үеэс хэрэглэж ирсэн хөгжмийн зэмсгүүдийн дотроос хамгийн эртнийх нь лимб буюу хөндлөн бишхүр юм.
Энэ хүү зэмсэг нь баруун хан улсын үед баруун хойд дахь харь үндэсний дунд уламжлагдан ирснээс өмнөд умард төрийн үед дундад улсад орж ирсэн бөгөөд сүм улсын үеэс их баг хөндлөн лим гэж хоёр төрлөөр олон газар хэрэглэгдэх болжээ. Тэгэхээр лим хөгжим байх нь бол бид нарт нэг өвлөгдөд ирсэн хэдэн зуун жил хэдэн мянган жил усныг бид нар бол тааж болохгүй. Энэ нь өөрөө бол одоо зэмсэг нь тухайн ам цаг агаар байгаль одоо эволюцийн шалтгаанаар өөрчлөгдөв л явсан байх. А бидэн дээр одоо ирд ирсэн байгаагаар энэ нь өөрөө арга барилын хувьд бол бий тус учраас бид нарт хамгийн сүүлийн үед өвлөгдөж ирснээр бол одоо хулсан л юмнууд байна. За мөн хаш чулуу одоо зарим нөхөн унцар гойлч гэдэг юм уу. Гэт янз янз юмнууд байна. Бидэнд одоо 19-р зуунд анхын хөгжмийн зэмсэг хэрэгтэй бол одоо бидний өнөөдрийн ярьж байгаа ардын арга барилаар хөгжмөдөх аим хэлбэрээр бол бид нарт бол өвлөгдөж ирсэн. Бүр дээр үед хүнүүгийн үеэс ч гэдэг юм уу тий. Тэр үед бол одоо шинэ хөндө одоо шинэ тур юу одоо хулсрах юмыг бол одоо шинэ нэг нүхэн дээр салхиулэхэд тэр нь бол ингээд эсгэрч ирсэн болохоор яг тэндээс чинь эндээс дуу аваа гардаг юм байна гэдэг үтнэс одоо тэр бүр хаа усэн хүнүүгийн үеэс бол энэ чинь бас ингээд бас дуурдаг бас хөгжим юу яадаг юм байна бас нэг юм дуудах тийм ээ уриалах иймэрхүү маягаар энийг хэрглэж ирсэн боловч сүүлийн үеэрээ одоо эн чинь бүр ордны хөгжим тийм ээ одоо бүр шарын шинэ үед ордны хөгжим үртэл ингэж явж ирсэн сүүлдээ бол одоо ингээд хувьсгалаас хойш бол өшөө клуб байгуулагдаа тэнд өнөө хөгжим манад ингээд заагч ирсэн гэхдээ бол яг хятадаас өсч юу тэр дунд даазаас өсч юу манайхаас өсч юу гэдэг нь бол яг тэндээс гисэн бас тийм тодорхой юм байдгүй тэр утга одоо энэ европын флейт гэдэг хөгжим бол бас яг манай энэ лимп шиг ийм 6 нүхтэй хөгжим байсан. А тэгээд сүлдээ тэр хөгжөлт орнохоч боловсронго болооч клапан одоо юм даралттай болгоод энэ одоо өнөөдрийн тэр яг боловсронго болсон хөгжим болж хувирсан. Одоо баруун Европт бол 40 гаруй мянган жилийн тэртээд одоо хэрэгжилж байсан гэсэн юм ясан лимнүүд амтны ясаар ийцэн юм лимнүүд одоо олдород их олцсон. Тэгэхээр лимнүүд нь одоо дугуурдаг гэж байгаа. Дугуураад үзэхдээ одоо энэ дорныханд байгаад байдаг тэгээ монголчуудад байдаг гэдэг 5 гişгтгээд нэг юм байдаг шүү дээ тотоник тэр тогтолцоотой юм байна гэж харагдаж байгаа. Тэгэхээр ер нь бол тэр зэмсгийн хувьас ингээ харах юм бол нилээд бас эртний ийм одоо үүсэл гаралтай мэдээж одоо тэр цаг хугацааг одоо хаанаас эхэлтээ хаанаас үүсэлтээ хэдий тогтоохт бол хэцүү. Гэхдээ манай тэр бичиг сургалж чигүүд байгаа энэ одоо дөрөвсөлт бүтээлүүд байгаа шаврууд байгаа юмуд байна. Энэ манай одоо уламжлалтын хөгжин зэмсгээ гэдэг нь бол эндээс харагдаж байна. Монгол эмчтийн Монгол лимний бусад тэр лимнээс онцлог ялгаатай тий. Одоо яг гэдэг нь дархлаа. Ондоош гэд харах юм бол яалтчгүй нутгийн дуу хөгжимдэг арга барилаа байна. Тэн дотор нэг онцлог нь бол битүү амьсгах. Энэ цагирган энэ битүү амьсгахаараа тэр уртын дугаар тэр одоо уртын дууны тэ сайхан сунгар аяыг хөгжимдэх тэр одоо монгол хүний сэтгэлгээг илэр хэлэхэд нэг талаараа энэ бий болгож одоо сэтэж гаргаж ирсэн юм арга ухаа. А энэ мэн бол одоо 40-од оноос Монгол улсад одоо зөвлөлт толбод улсын нөлөөгөөр мэрэгжлийн хөгжмийн боловсруучин бэлтгэх энэ боловсролын систем үүсгэж хөгжснөөр одоо өрний одоо зохиол бүтээлүүд урын сангаар баяжигдаад үүнийг тоглохын тулд одоо бидний уламжлалт одоо пентатоник 5 гişгтийн хөгтөө лимб хөгжим байна. Диатоник одоо хөгтөө бүтээлийг тоглохын тулд диатоник одоо 7-5 тоноос 7 тооны хөгтөө ийм хөгжмийн зэмсэг шаарлагтай болсон. Тэгэхээр тухайн үе одоо эндрээ гэдэг одоо гол төлөөлөл нь хөгжмийн үйлдвэрлэлийн. Тэгээ энэ хүний оролцоотойгоор Монгол юм байна л 7 тооны хөгтөө. Бүр цаашлаад үүсмөл хагаслсан нүх хагаслах аргаар бүр одоо хагас шатлалууд хүртэл бий болоод ингээд хөгжөөд явсан л да. 1937 онд уран сайхны сургууль байгуулагдсанаар Монголд орчин цагийн үндэсний хөгжмийн мэрэгжлийн сургуульд эхлэх үндэс суурь тавигдсан. Энэ том ажилд Монгол улсын алдарт гавьяатлын бичин хөрчин хүү хэмээн олон алдарсан Цэрин Дорж багш маань бол 1937 онд энэ сургуулийг шавьыг тавилцаж сургуулийн үндэслэн өөрөөр хэлбэл Монголд орчин цагийн лимбичтийн мэрэгжлийн лимбичин бэлтгэх их сургуулийн суурийг тавьсан гэсэн үг. Тэгэхээр Монгол лимбийн онцлог гэхлээр
арахгүй л битүү амьсгалын талаар ярихгүй болохгүй тийм ээ. 2011 онд ЮНЕСКО-д бүртгүүлсэн байдаг тийм ээ. Тэгэхээр энэ маань бол ерөөсөө л ямар судалгаа болвол явж буцаал яг ардын дургаал ордог. Бусад үндэстний хөгжмийн судалгаач гэсэн ерөөхдөө тийм. Тэгэхээр хөгжмийн зэмсэг эхэлж үүсгэсэн өмнө дуулдаг байсан шүү дээ хүмүүс тийм ээ. Тэгэхээр анхдагч нь дуу болтаа хараад байгаа юм байна. Тэгэхээр заавал тэр дуутаа холбогддог байна. Монголын лимн одоо онцлог гэх юм бол манайх чинь цаахан уртын дуутай тийм ээ. Уртын дуу бол лимб за тэгээ морио хуур сайхан хамсарч тоглолдог. Яг сүүлийн үед бол морио хуур маань дагнах тийм шинжтэй болсон. Дээд өнгөрүүгээ дээд регистр лөө ороход тэр дуучныхаа хоолойг нь лимб нь ингээд төшөө өвчдөг байхгүй. А доошоо ингээд хөнгөнөө ороод ихэд морио хуур нь ингээд төшөө өвдөг жишээ нэ тийм. Бүтээн амьсгааны энэ урлагийг 70-ий донд бол хөгжиж байсан боловч нөө тухайн үед ЮНЕСКО-д бүртгүүлэгч гэдэг юм одоо бас нэг иймэрхүү юмнууд бол тухайн үедээ байгаагүй одоо 90-ий донд унас ахуулаад юм уу одоо ингээл бүр энийг бол бас хашин ЮНЕСКО-д бүртгүүлэх шаардлагатай байна одоо ийм өвөрмөх зурлаг байдаг гэдгийг бол яагаад тэгээ 2011 онд манай одоо залуу багш нар маань одоо бас нэг одоо сая бид нараа энэ нэвтрүүлгэд орж байгаа одоо энэ Сөнгсрөн багш одоо болон энэ бусад залуучууд маань нийлээд одоо бас нэг нэг ЮНЕСКО-д бүртгүүлэх бэлтгэл ажлыг хийгээд нэг 2011 онд одоо энийг ЮНЕСКО-д бүртгүүлж амжсан. Энэ бол бас их өрмөх зурлаг. Яг тэгвэл бусдаас ялгаатай гэдэг нь одоо гадныхан бол одоо их гайхдаг л да. Яаж ингэ тасалдахгүй үлээ гэдэг нь гэдгийг тийм. Вот иймэрхүү юу бол энэ нэг тэр Ахмад Үес маань ингэж өвлүүлж ирсэн бид нарт одоо өнөөдөр хүртэл одоо энэ лимб гэдэг хөгжмийг өнөөдөр дэлхийд дахинд бас нэг нэрийн нэгэ сураа төлж явахад энэ бол маш их давуу тал болчихсон. 2007 онд Монголын лимбчтэй бол байгуулагдсан. Тэгээ бидний яг хамгийн эхлээд хийх ёстой ажил юу вэ гэдэг. Тэгээ яалцчихв уу битүү амьсгайг бол ЮНЕСКО-д бүртгүүлэх ёстой гэдэг бол бүхэн болгоны тай бодол сэтгэлд байсан зүйл. Тэгээд ажиллаа эхлүүлсэн л дээ 2007 онд байгуулагчаад манай Заримдар жогшийн 100 насны 2009 онд болсон. Тэр мөрийгээ тэмдэглээд тэгээд одоо тухайн үед чинь гээ ЮНЕСКО-д юм бүртгүүлнэ гэдэг бас ингээд нэг асуудал болцсон гээ яригддаг болцсон тийм үе байсан шүү дээ. Тэгээд бид ярилцаад одоогийн соёлын үндэсний төв, 30 соёлын үеийн төв гэж хэлсэн. Тэнд очиод за бид нэг ингээд лимнийхаа битэн амсгаа бүртгүүлмээр байна. Энд дээр одоо ямар гаргалгаа байна, хэлж өг туслаач ээ гэд. Тэгээд тухайн үед бол тэр яг хариуцчихсан гэлцсийн дарга нь бол манай Эрдэн Батуха, Эрдэн Бат соёл судлаач доктор тий. Тэг юм байсан. Оо давай тэлгүй яхаа. Манайх бол ингээд би жагсаалт гарцсан байгаа. Тэнд дотор бол юмний битүү амьсга байгаа. А ер нь бол яг цаг жоохон давцуу байна. Гэтэ та нар өөрсдөө одоо ингээд энэ дээр гар бие оролцоод тийм ээ. Ингээд явах юм бол болно. Бид нар чиглүүлээ, зөвлөөд бүх юм чинь ингээд ном ёсоор нэгэд өгнөгөө. Тэгэл бид нар бол тгийгээд ингээд орсон. Яг тухайн үед бол үнэхээр одоо битэн амьсгаагаар яг төрөний миний явтын дот тоглолтог тим одоо чадвартай өгч юм чинь 10 гарын 10 оронд л байсан яг үнэ хэрэгтэй. Тэгээ тэр бол ингээ багсж юм хүн яг нөгөө өвлөн тэгчтэйгээ ингээд устдаад үгүй болчихдаг те. Тэгээл одоо яг таа сургалтын танхимаар 2 сургуулийн 3 сургуулийн хүүхдөд ортолтой 4 газрын одоо танхимын сургалтаар л хүүхдүүд нь гуртын дуу тэр 10 барилгыг нэг уламжлуулж байгаа ийм маягтай. А гэтэл хөдөө орон нутгад бас чадварлаг ганц нэг юм лимбчтийн тэнд байгаад байдаг. Тэр 10 барилтайгаа тэр юутайгаа ингэж устж үгүй болчихгоо тийм үү. Тиймд бол энийг дэлгэрүүлэх хэрэгтэй байна. Энийг авч үлдэх юм бол бидний одоо үүрэг хариуцлагаа гэдэг. Тэгээд ингээд бол яасан. Тэр нь тайлан бичиж явуулдаг. Тэр бол бас жоохон тийм амаргүй тайлан. Бидний хувьд бол бас тийм юм хүм их хомос тийм. Тэгэл боломжийн хэрээр бичээлх хэд хэдэн удаагийн засвар ирээл ингээд яваад тэгэл 2011 онд батлагдаад ЮНЕСКО-гийн яралтай ангол бид ус өгөн чагсаалтад батлагдаад батламжаар гарч авсан. Тэгээ энэ дээр бол нэг юм тодруулж хэлэхэд манай багш нарын тэ одоо бид нар өвөн багш гэж ярддаг Цэрэндорж гэдэг хүний тэр маам гэдэг хүний тэр 33 он тэр пянзан төчвөлсөн тэр уртын дооны бичлэгүүд одоо их чухал зүйл болж байна. 33 онд одоо эдгээр монголчууд ингээд тоглоо бичүүлж ирсэн байж тэгээд тэрнээс хойш галар доорж гайч гэсэн дорж бадам мана ингтэй амга нэртлэн бичин энэ хүмүүсийн тэ утгын дуус харан бит тоглож ирсэн бичлэгнүүд байсан тэр бол одоо биднэрт маш их одоо материал ариун материал болж тэ тэгээд ингэж суралцдаг ийм арга барил байдаг зөвхөн энэ бол нэг юм битүү амьсгааны арга бишээ цаана ачин тэр утгын дууг тэр дуулж хөгжимтгэхэд ийм дүмгтгэш болт ийм жимгэл болдог тэ
ийм онцлог нь болдог тий. Утын дуул юм чинь барин хурд 3 бол толгын нэг удаа чулуу нь болдгийн шиг гэдэг утгаар нь бичиж энэ одоо өв соёл тий. Тэгээ нүүдэлч ухаан энэ маш олон зүйлтэй холбоотой хамааралтай зүйлээ гэдэг талаас нь бичиж ингээд ирвэл ингээд хамгаалагдсан. Энэ бол яалтчгүй монголчуудын соёлын бол тийм онцлог бий тос. Энэ бит бас өвд маань өөрөө амттай зүйл юм л да. Тийм болохоор энийг хийж байгаа хүний одоо тэр үйлдэл энийг сурч аваад одоо дамжуулж гаргаж байгаа энэ үйлдэл маань өөрөө ингээд өвдөлттэй юм шиг энэ одоо болж харагдж байгаа. Тэгээд аль аль талаасаа би одоо өвлөлмжлэгч мэдээж өвдөлттэй байж ийж тэрийг ойлгох чадамжтай байж ийж ойлгож авч тэр өвийг өөр юм болгож тэрүүгээр гайхуулах хэмжээнд хүртэл одоо гарамгай суралцж тэгээд одоо хүнд одоо тоглож үзүүлж тэ. За тэгээд сургадаг одоо юм чадруудыг олж авна гэдэг чинь өөрөө бас өвдөлттэй байж ийж тэрийг хийн. За дээрэс нь энэ өвүүд маань өөрөө энэ сүнслэг юм чанараараа одоо ингээд энэ өвлө уламжлагчийн дунд ингээд амьд яваад байдаг зүйл. Тэм учраас аль аль талын юм байна л да. Тэгээд Монголын одоо ЮНЕСКО-д бүртгэлтэй 15 өв байна. Одоо байгалийн 3 өв бусад нь одоо ингээд 12 одоо битус соёлын өв. За энэ өвүүдийг одоо ЮНЕСКО өөрөө баталж авсны чухлыг өөртөө ойлгоод тэ Монголын одоо энэ битус соёлын өв гэж энэ дэлхийн соёлын өвд ямар одоо ач холбогдолтой юм ямар хуу жин дарддаг зүйлийн гэдгийг өөртөө маш сайн судалж ойлгосны үндсэн дээр хүү хамтлагаар дамжуулаад хүү хамтлагийн уран бүтээлээр дамжуулаад бид бүхэн яг тэр одоо уран бүтээлийг уран бүтээлдээ одоо энэ соёлын өвүүдэ маш тодор шингээсэн явж байгаа штэ. Тэгэхээр энийг мань ойлгоод бас энэ өнгөрсөн жил бид бүхэнд одоо ЮНЕСКОгоос тэ The Artist for Peace буюу Инх тавны илч уран бүтээлчд болгосон. За тэгээд одоо хүн амтлын уран бүтээлээр болоод Монголын бие төс соёлын өвүүдээр дамжуулж дэлхийд дахинд одоо Инх тавны зарлан тунхаглая гэсэн ийм утгатай ийм сайхан өргөмжлөлийг бид хүнд ингээд одоо хүртээсэн байгаа. Тэгээд бид бүхний хувьд одоо маш их баяртай байгаа. Одоо энэ Монголынхоо энэ агуу түүхт өвдөйдсөн үлдээж өгсөн энэ өв уламжлалыг бид бүхэн Дэлхийд дахинд Инх тавныг зарлан тунхаглахад одоо ингэж хэрэглэх нэ гэдэг бол энэ бол маш хүндэтгэлтэй чухал зүйл. Монголчууд лимбийг хүндлэн бишүүр гэж нэрлдэг байв. Лимб гэдэг нэршил нь төвд гаралтай бөгөөд лимбийг их төлөв хулсаар хийдэг байсан бол сүүлийн үед төмөр, орчин үед ховнцраар хийдэг болжээ. Лимбний хэшгийг гаргах нүхэн хоорондын зайнаас шалтгаалan гарах Аялгын өөр өөрийн өвөрмөц өнгөтэй байдаг бай. Одоо ингээд ардын усгалын баярын ойн хөтөлбөрүүд 30 гэдэг оны 15 жилийн ойн хөтөлбөр мэтгэл байдаг хөө. Тэн дээр ингээд дандаа лимб чин тэр царинд орж одоо маам гэдэг ч юм уу тийм үү хуурч тэр намсаа жавч үлөө далт ингээд ийм хүмүүс тэг дуулан болдог юм уу байгаад байдаг. Энэ бол тэгтэр бас тийм эртний ийм цол болцсон зүйл байгаад бас уламжлагдчих байсан. А сүүлийн үед бол энэ яг үнэндээ лимб нэгэгддэг юм. Энэ бол яг бас манай бадам багш эднэр энэ ярьж яс ярааны юу гэж бичгдэж үлдсэн юм уу гэдэг л да. Хоёр гурван талтай юм шиг байна. Нэг нь бол юу хөтэ дуучтын нөгөө яг чадалтай дуучин бол өнгөн өсч буухгүй явцдаг. Тиймд бол морин хурч лимб одоо дуртын дуучин гуруу явахт бол их сайхан гайдан нийлээтэй их гоё болоод ингээд а дуучин жоохон хоолой муудаач юм ингээд өсөж боод ирэх юм бол нөгөө лимний өнгө солигдохгүй учраас харшлаад эхэлдэг. А морин хурч бол яг ингээд тэр сонсоо тэр дуучинд төшиг болоод ингээд эвтэхэн залруулаа явчихвалч энэ лимб маань одоо тэх хэцүү учраас тэр нэг жоохон тийм маршлаад гэдэг юм шиг. За нэг талаасаа бол ингээд энэ байдлаар бас жоохон орхигдоод гээгдээр явцсан юм шиг. Хоёр дахь юм бол одоо тэр сонилэр авахалтай гуруулаа явж байгаа хоёулаа дуулаад явчихсан жаргал дээрч юм шиг тийм их юм харагдаад байгаа байхгүй юу. Сүүлийн үед бол битэн амьсгаг яаж залуучуудад түгээх вэ гэдэг аюу тийм том асуудал яхан арга тулгарч байгаа. Тэгэхээр нэг онцлог бол ерөөсөө манай мэрэгжлийн энэ одоо сургуульд 5 дугаар анги бага сургуулийн 5 дугаар анги төгсөөд 6-д орох гэж байгаа хүүхдүүд үндэсний хөгжмөнд ерхдөө ордог. Тэгэхээр тэр хүүхдүүд бол ерөөхдөө 7 жил сураад мэрэгжлийн хөгжимчин болоод гарна л гэсэн үг. Тэгэхээр тэр хүүхдүүдийн тэр суурийг маш сайн тавьсны дараа битэн амсгааны хичээл одоо орж эхлэх хэвээр. Анх уран сайхны сургууль гэж байгуулагдсанаас ахуулаад
анх хөгжим бичгийн сургууль 57 он гэж явснаас хойлоод ер нь клим хөгжмийн сургуульт академик сургуульт яа гэж гисэн. Тэрнээс өмнө бол ер нь бол одоо гэрийн гэх юм уу тийм маягаар ерөнхийдөө сургуультууд яа гэж гисэн. Тэр үед анхны багшаарнууд бол Цэрэндөрж багш маань ирсэн. Одоо бидний энэ Цэрэндөрж багшийнхаа нэрэмж төрөнд ингээд үе үеийн залгамж халааг нь хийгээд багшилж байна. Тэгээ би бол 1979 онд Цэрэндөрж багш терэ одоо хурчин хэмээ гэдэг улсын гавь чичсэн Цэрэндөрж багш терэ утгын шивн болт гэсэн 79 онд. Янз бүрийн Азийн ялангуяа дунд даас улан Анази орнуудад бүх орнуудад лим хөгжим байдаг л да. Ижил төстэй. А гэтэн нэр нь бол өөр. А тэгээд манай хөгжим бол гол онцлог нь бол манай хөгж ардын дуу, уртын дуу. Вот тэр нь уртын дууг яаж битүү амсгаагаар үлээх үү, тийм ээ? Яг энэгээр хамгийн онцлог ялгаатай. А тэр болгон бол битүү амсгаагаар ингэж үлээгээдтгүү. Яагаад манайх битүү амсгаагаар анх үлээдэг болсон гэдэг нь бас юу та уртын дуутай бас холбоотой. Энэ өргөн уудын тал нутаг энд бол тэр уртын дуу тасалдахгүйгээр ингэж явж явах тийм юу байдаг учраас энийг битүү амсгаа гэж одоо амсгааны эргэлт тийм ээ цагиргаан амсгаач гэж ярьдаг тийм амсгааны эргэлтээр ингэж тасалдуулахгүйгээр үлээж ингэж анх одоо Ахмад үеийнхэн маань ингэж бид нарт өшөө тэрнээс нь ахуулаад одоо Цэрэндэрж багш маань бид нарт өвлүүлээд ингэж өдий уртл ингэж өргөжлүүлээд бид нар ингэж явж байгаа. Цэрэндэрж багши маань одоо гарын шав должингийн их тайм химээх багш маань бол яг Цэрэндэрж багшийн хоёр дахь үе болон Монголын мэржлийн урлагийн сургалтыг бол тэр хүнд ачааг өөрчилсөн. А үүний дараагаар бол Монгол Улсын гавьж үзэгчин Бадан багш маань бас энэ их лимитэх мөн лимний сургалтыг одоо цааш нь хөгжүүлэхийн үүсэд бол өөрсдийн хүч авьяас чадвараа амжилтлахаа ихэнх хэсгийг зориулсан. Өвөн багшаас ахуулаад Монголын мэржлийн тэмцээнийг авч үзэх юм бол өнөөдөр 4-5 дахь үе нь гараад ирчихсэн. Тэр 5 дахь үе нь бол одоо дэлхийн болон олон улсад одоо өөрсдийнхөө лимитэх урлаг Монголын битүү амьсгаа Монголын лимбийн ихшгийг бол түгээ сурцсалж явна. Манай тэр одоо ерөнхий сургуулийн сургуулийн хөгжмөдийн тэр хөгжмийн сургууль хөгжмийн хичээлийнх нь хөгжмөдийн агуулгад бол бас яг үнэрхдэг тийм яг өвлөмжлтийг үлдээчих маягийн хөгжмийн зэмсгийг сургадаг те. Одоо жишээ нь манай сургуулийн гурван чиг гэдний хөгжмийн зэмсгийг 17 онд одоо манай Соронзон бол доктор нэг олж ирсэн. Тэгээд тэрийг сэргийгээл ингээл урлаал зарим 10 жилийн сургуулиудаар яаж үзэл сурцчилд ингээд сургалт өгүүлж үзэл аюу хөрхэн дуутай. Тэр бол жишээ нэг манай шавар бишгүр яг манай өвөг уламжлалтай холбоотой хөгжмийн зэмсэг байгаа таахгүй. Тэгээд тэр хөгжмийн зэмсгийг ингээл яхад бол тэндээс зөндөө соёл цаана зөндөө аваад үлдчих боломж бол байгаад байгаа. А яг бол лимб мимхи явчих юм бол жоохон хүүхдүүд хэцүүдээ тавьчихна л да хүлээх мүлээхтэй тийм. Яг нийтийн боловсролын хувьд бол ийм байна. Ер нь бол одоо дэлхийн одоо улс орон болгонд бол одоо манай Монгол лимптэй төсөөтэй одоо лимп хөгжим бол байгаа. Өргөн дэлхийн лимп хөгжим бол байгаа. А одоо манай Монгол лимний одоо бусад орны лимнээс одоо ялгардах одоо хамгийн онцлог гол шинж нь бол одоо энэ уртын дуга битүү амьсгаар хөгжимдэх. А мөн одоо битүү хөг гэж одоо уртын дуга хөгжимддэг юм хоёр дараг барил байгаа. Энэгээр л одоо улс онцсноос одоо ондоших одоо гайхахдах одоо тэр чанар байгаа. Тэгээд битүү амьсгаа бол одоо бид бүхэн одоо уртын дуу шиг одоо ингэ сайхан уудам цэлгэр урт одоо ингэж тоглохын тулд тэр уртын дуу тэгж сайхан ихсгэлж яхад ардт нь одоо бид нар одоо хүний амьсгаач бас хязгаартай шүү дээ. Ингээд таслаад байвал одоо тэр дууны одоо тэр уртлаг шинж нь одоо алдагдах учраас одоо битүү амьсгаар дагаж хөгжмөдөж дээ. Мару уртаага лимптэйгаа одоо уртын дуу сайхан яг тэр уртлаг шинж нь хадгалж одоо хөгжмөддөг байгаа. Битүү амьсгааг ЮНЕСКО-д бүртгүүлснээс хойш бол маш их их давуу тал их үүсэж байгаа. Яг л хөдөө орон нутагт одоо энэ лимний бүтээн амсгааг ингээд ЮНЕСКО-д ЮНЕСКО-д бүртгүүлсний угаар бол энэ шугамар соёлын өвөөс соёлын өвөө болон нэг сүнсний байгууллагын шугамар энийг бол хөдөө орон нутагт юу бүх газруудад ингээд өвлүүлэхин тулд янз янзын арга хэмжээ зохиож одоо 7-8 газар ийм юу гаргасан. Одоо төслийн шугамар. А энэ шугамар бол маш олон лимпчид бүтээн амсгаас урч जैन. А тэрнээс өмнө бол зөвхөн сургалтын журмаар, академик сургалтын шугамар, хөгжим бичгийн сургууль болон нэг иймэрхүү яг мэрэгжлийн сургуулиудад л яг энэ бүтээн амсгааг заадаг байсан болохоос биш. А одоо яг энэ бүтээн амсгааг ер нь явандаа бол одоо өмнө говь, ховд, энтергээд одоо манай бас нэг
үй үеийн бас нэг лимбчд байна. Тэр улсууд бол одоо өмнө нь бат жаргалч гэдэг юм уу, орнотын батнасан отгондүүч гэдэг юм уу, энэ улсууд бол цааш нь өвлүүлээд явж байсан боловч одоо энийг бүр төсөлийн шугамаар ингэж өшөө олон өшөө дэлгэрүүлэхийн тулд ингэж төсөлийн шугамаар маш их олон лимбчдэг үлдсэн. Нодлон 19 онд үлээ дээ тий. Тэр юунд ус хөдлөлийн үеийн шугамаар энэ бүр уралдаан зохиож бүтээн амсгаа хэрхэн төслийн шугамаар эзэмссэн байна. Энэ талар нь бүр уралдаан зохиож энэ юу басан хөдөө орон нутгийн маш сайн эзэмсэж байгаа нь харагдсан яг тэрэн дээр. Энэ бүтээн амсгаа бол зүгээр нэг амсгаагаа төгж айл тийм ээ. Үлээж явахтаа хамраараа гаргаад байгаа нэг тийм арга бол биш. Тэгээ энийг эзэмшнэ гэдэг бол уртын дууныхаа онцлогтой тийм ээ. Тухайн хөвгчмчний уур чадвар маш их олон зүйлтэй холбогдлоо. Зүгээр нэг арга бол биш. Яг уртын дууг бол цаахан дуулна, хуурдна, лимбитэн тийм ээ. Он бол хүмүүс хараад юм хөтө дуулахтар сайх хөхтэй үг аялуунаарсан тэр одоо ямар утгаа болох таа юм те гэдэг нь бол ойлгочтдаг нэрийн хэлхэтэл ойлгочтно. Аа лимбитэн гэдэг бол бас тийм уртын дуу лимбитэн гэдэг бол бас тийм амар зүйл биш л те. Уртын дуугаа одоо сайхан ойлгож дуул сураад тийм үг дангийн мэддэг тэр утгаа болгын бүгдийг мэддэг. За тэгээд тэр зүгээр нэг нот одоо бол яг ингээд нотор харуулаад нот бол зүгээр тэмдэглэгээ аваад байхгүй тэрийг хараад өмшө баримж аваад мөн одоо уртын нөгөө талаар нэх юм бол уртын дуу бол яг үндсэн аялгуугаар одоо байна гэж бол одоо хэцүүлж шít ямарваа нэгэн хүний хөгжимдсэн дуулсан аргаарлаар нотлогддог байхгүй тэгээ тэр нотн дээрээс хиний дуулсан хиний хөгжимдсэн гэдэг нь харагддаг ганц амьсгаа гэхээсээ илүү хүн чинь одоо яст одоо амьсгаа яг зүв байхад яг хуруу одоо өөрийн дотоод одоо нэг сөрө бол өр зүр хүнээсээ гэдэг шиг бүр цаанаас өрцснөөс бүр цаанаас дууллаа явуулаад ингээд ирэхэр яг хурууны техник энэ амьсгааны дэх бүх юм чи ингээд нэгдчихэж энэ яг дуу авьяа ингээд маш тийм уран чадвартай үзэгсэлтэйгээр ингээд гарч өгдөг. Тэгэхэр тэр янз янзын шуудын болон янз янзын амтны дуу гаргахын тулд тэр бол амьсгаа чирэгтэй дотоод ертөнцөөрөө нөхө дуурайж тоглох тийм ээ дуулах тэгжээч нөгөө хүм чи нэгдчихэж тэр бүхнийг илэрхийлж чаддаг. Уртын дууг лимчин хүн тоглохдоо бас их учиртай байдаг. Яг дуучин шиг эхлээд дуугаа дуулж сурж, үгнийх нь нутгын хаана нь аль үг нь хилэгдэж байгаа, цохлог нуглаа одоо тэр уртын дууных нь одоо өнг айс, донжин яаж одоо илэрхийлэгдэж байгаа гэдгийг яг дуучин шиг эхлээд өөрөө биеэр мэдэрч сурж, судалсны үндсэндээр лимбэрэ дамжуул тоглох болдог. А лимб бол өөрөө уртын дуу шиг одоо үгийг хэлэх боломжгүй учраас тэр хилэгдэж байгаа үгнүүдийг одоо энэ цоглог нуглаа одоо энэ гоёл чимэглэлийн одоо энэ тоглолтын арга барилуу дээр илэрхийлэх болдог. Тэгэхээр илүү одоо дуунаас илүү яривтай болж ирдэг. Тийм учраас бид өөрсдөө уртын дуугаа мэдхгүйгээр тэрийг тоглох ямар ч боломж байдаггүй. Тийм учраас одоо энэ лимбчтийн одоо уртын дуу тоглох арга барилд бол энэ уртын дуу дуулах гэдэг зүйл бол маш том орон зай эзэлдэг. Уртын дуу дуулах сурах одоо эхлээд өөрөө мэдэх сурах гэдэг бол одоо багахан шиг уртын дуучны хэмжээнд одоо бид нар уртын дуугаа эхэлж дуулж сурж иж дараа нь тоглодөг юм байдаг. Хүндлэн лимбиг их баг хоёр төрөлд хуваан үздэг бөгөөд их лимб нь 7 өнг, бага нь 6 өнг, нийт 13 өнгөөс бүрддэг. Үүнээс гадна 1982 онд Улаан хад хотын дүүргээс археологчдын малтан гаргасан Юан улсын үеийн хөгжмийн зургийн ангиас Монгол хүний лимб үлээсэнд үрсийг олсон нь Их Юан улс Хувлай Сэцэн хааны үед лимбийг хэрэглэж байсныг гэрчилдэг. Лимб хөгжим маань дэлхийн хөгжим гэж авдаг. Яагаад тэгэд нэлээд юм хэвээр лимбгүй улс орон гэж баг байхгүй. Тэгээ яг ингээд хөндлөн үлээдэг ийм үлээв хөгжмүүд бол одоо нэлээд одоо олон улс орноор тархацсан, хөгжсөн байдаг. Өөр өөрийн онцлогтой тий. Хэлбэр бүтэц тэгэл дээр дуурдаг онцлог хөгжимтэй арга барил бүх л юм өөр өөр өөрийн онцлогтой. А тэгээ яг хүмүүс манай юу гэдэг юм эртний сулжчгууд байдаг л та. Энэ хүмүүчүүд хинчүүгээд нэг хөгжим зэмсгэрэлдэг байсан. Тэгээ хинчүүд юм бол юм одоо тийм хуун нар бол ингээд юм эртний хөгжим зэмсэг байсан. Тэд нь бол хинчүүгээд хөгжим зэмсэг байсан. За тэгээ хятадын сулжчгууд болох тээр энэ хуун нарын хөгжилдэг хөгжим зэмсгийг хинчүүгээд ингээд судруулж хөвчөгтэй бичсэн байх ч юм уу те. Ингээд үзэх юм бол олон юм байгаа. Нэг талдаа нөгөө талдаа их бол домог одоо лимптэй бол баталтай Монгол хөөх хөөхөнд бас домгууд байдаг. Лимчин бор хөө эрдмийн ачгайл тэгэхээр
За нэг хоёр дараагийн тас гэх юм бол дүрст урлагийн одоо бүтээлүүд таны зураг, баримлууд тэ ийм юмуд байна. Олтур гэдэг яг ингээд түүхэн талын үүсэл гарлын ингээ хайх юм бол энэ зүйлүүдээс ингээд үзэгтэр энэ хөгжмийн зэмсэх байх зөвхөн одоо Монгол гэрэлтхүү дэлхийн одоо тийм эртний нэгэн эртний хөгжмийн зэмсэх байна гэдэг нь харагддаг. Ерөөд 1940 оноос өмнө бол дэлхийд даяараа ерөөд стандарт 432 герцийн хөгтөр одоо энэ ингээд хүмүүс мэрэгч хүмүүс ойлголтой. Хөглөгдөд ингээд явжсэн байгаа. Одоо хүмүүст ойлгуулах юм бол жоохон баг зэргийн доор хөгтөгс хагасын хагас шатлаар энэ доор хөгтөгс үлдээ. За тэгээд бидний одоо жишээлбэл би түрүүн ярьсан 30-ад оны бичлэг бид нар одоо эндээс ингээд суралцж байна. Тэгэхэд энэ байнь бол 432 герцийн хөгтөр хөглөгдсөн юм лимбэр л тоглосон байж байгаа. А 40-д оноос хойш бол ерөнхийдөө 440 одоо ерөнхийдөө 41-42 гэдэг энэ арай энэ өндөр хөгөн дээр агсаагс шатамгийн дээр хөгөн дээр одоо дэлхийн нийтээр тоглож байна л да. Тэр үл одоо найрал хөгжим цохол хөгжим одоо бас мөн хамаарл төлөр уртаа заавал цохолж үлийг хамсран хөгжим гэдэг. Эдгээр нь бүгд л 440-42 хөг дээр ингээ өглөгдөж байна. Тэгэхээр 432 хөг дээр би одоо ингээ өөрө лим бүрлээ гэт нэг мастер класс тайлбар тийм төгөл хийлээ л д. Энэ байна бол оо дагнамал ийм аялгаа зөвхөн ганцаараа хөгжмдөх уртын дуу ардын дуу хөгжмдөх. Тэгээ үндэл зориулж л оо энэ лимиг уралсан байна. Оо манад оо мөцөд хадгалж байгаа лимнүүд байна уртл нь яг энэ хөгтөр л уралгацсан байтга л да. Бид нар 3 жил дараалаад хөдөө орнотгаар одоо явсан байхгүй юм лимп тоглолт хүмүүс ямар хүмүүс хаана хим бэ гэм байна. Тэгээ зарим нь одоо явах гэдэг нөгөө соёлын өвөгд утгаар нь ингээд л орон нутгийн соёлын үеийн байгууллагын манай соёлын үндэсний төвийнхаас ингээд мэдээлэл аваад тэнд тийм хүн байд ингээд юунууд цуглуулалт тий тэрэн дээр нь толгуулаад бид нар ингээд баримтчлалт хийж авсан юм. Тэгээд ингээд яг хоо лимп сонирхдаг тоглолтдаг ингээд нэг витамсгаа одоо дагуулж чадахгүй ч гэсэн ардын дуу тоглолцдог хүмүүс ингээд оруулаад ингээд тоолсон ч 160-аад өнгөрсөн байхгүй 160-аад. Тэр бол багтаа, маш багтаа. Тэр дотроос яг мэрэгчлийн юм уу тэр нөгөө яг л одоо лимпчин гэдэг мэрэгчлийг эзэмшсэн хүн гэх юм бол бүр одоо энэ суралцж байгаа хөдөлттэйгээ нийлээд одоо 50-60 хүрэх юм уу? Тийм л байгаа. Битүү амьсгааг Монгол лимпчид уртын дуу хөгжмөд хэрэгэлдэг бөгөөд амьсгаагаа авч тасралтгүйгээр тасралтгүй үлэх арга техник юм. Монгол эмчид битүү амьсгаагаар хөгжмөдөхдөө хацрын хөдөлгөөнийг оролцуулдаггүй. Хилний уран хөдөлгөөнөөр амьсгаануудыг хооронд нь холбож чаддаг. Өөрөөр хэлбэл нэгэн тавсан амьсгаагаар үлэх цур амны хүндэд байгаа хийг хилээр шахан даралт үүсгэж түүгээрээ ихшгээ үргэлжлүүлэн дуурхах явцад хамраараа амьсгаа авдаг. Чухам энэ агшинд амны хүндэд байгаа ихшгээ дуургаж байгаа хийн даралтын хэмжээг зохих төвшөнд хадгалах замаар хамраараа авсан амьсгаатайгаа холбдог. Энэ нь огт тасралтгүй үйлдэл болох бөгөөд хөгжимчтөөс өндөр ур чадварыг шаарддаг байна. Уртын дуу лимбитгэд ба 4 хурууны арга гэд нэг арга байдаг. Юу гэхээр одоо 2 хуруу дараатай. 2 хуруу энэ яг нэг өсөнтэй яг хөөг тогтолцоогнд ялгаж байгаа. Нөгөө 4 хуруу хөгжимд явчихдаг. Тэгээд одоо энэ одоо шингээд арчих юм бол лимбит бол 5 хуйлвэр гэдэг юм нь бол 4 хурууны аргаар хөгжимдэх. Гэтэ ерөнхийдөө яг гол нь 3 гол буруу аргаар юугаар барьлаар л хөгжимдэх. Одоо шинэ энийг бол ингээд дээд 4 гэж нэрлэдэг. Дээд 4 хуруураар хэлдэг. Дунд 4 энэ 2 хуруун дараатай энэ 4 хуруу хөгжимчдэг. Доод 4-нгүүд энэ 2 хуруун дараатай энэ 4 хуруу хөгжимчдэг. Тэгээд энэ хөгжимдэх арга хөдлийнхаа хувьд уртын дууны дээр цогцлогдан ай дан тийм ээ. За тэгээд нөгөө талаас хүн хөгжмийн зэмсгийн дуурслын үед бас их тийм гоё битүүлэг тийм дуурсалтай болдог их бас аль аль талаас юм онцлог. За тэгээд сарвал тал гээд бисэрг уртын дууг энэ арга хөдлөөр хөгжмөд. Thank you.
За 2019 оноос эхлээд Монголын одоо лим бөгжмөр уртын дуу тоглох уламжлалт аргаар л битүү амьсгааны одоо докторжуулах нь түүнийг докторжуулах нэртэй төсөл ЮНЕСКО болоод Монголын засгийн газар соёлын яам соёлын үеийн төв хамтран энэ сайхан төслийг хэрэгжүүлээд ингээд ерөнхийдөө дуусч байгаа. За тэгээд энэ өнөөдрийн энэ уртын дууны хөшиглэмт аялалгүй хэмээх цомог маань одоо энэ төслийн маань нэг одоо бас нэг ажил болон одоо өнөөдөр хөвлөснөөс гарч ирээд ингээд бид бүхний гар дээр ирсэн байна. Тэгээд энэ цомгийг хөвлүүлэх болсон шалтгаан бол одоо бид бүхэнд одоо ирсэн төрүүийн одоо алдартай уртын дуу тоглолтог лимбичтийн маань уу юм бичлгүүд байдаг. А түүнийг сонсож түүнээс одоо гоё мэдрэмж авч түүнийг даган дуурайх хэлбэрээр бид нар өнөөдрийг хүртэл одоо суралцж ирсэн байдаг. Тэгэхээр одоо яг тоглож байгаа лимбичтийн энэ аргаар лиг энэ цомогт мөнхөлж тэгээд дараагийн үеийн лимбичтэд бас өөрийнх нь арга барилаар ингэж хүргэх бас нэг гол гүүр болох урам хүртэл болгож гарч байгаа онцлогтой. За төсөл анх эхлэхдээ бол гарын одоо аймаг хот нийл 10 газар бол лимний сургалтын танхим байгуулад багш болгон 4-4 шавьтай хичээл эхлүүлээд яг энэ битүү амсаг яг одоо багш нар уламжлуулахаар за ийм төсөл төсөл явуулсан. За мөн лимбээ өөрсдөө урлаад тэг. Лимфи одоо ур хэцсийн талаар ийм сургалт явагдсан. За тэгээ үүний ажгаар сургалттай холбогдлоо ном гарын авлага, тэгээ DVD, за тэгээд одоо лимчтийн одоо хөгжимдэх арга барилтай холбогдлоо олон одоо юм судалгааны ажлууд бол хийгдээд ингээд үрдөнгөө гаргаж байна. За энэ төслийг бол миний хувьд өгөхөд бол их сайхан амжилттай юм төсөл болчлоо гэж бодож байгаа. Монголын лимчтийн холбоо болон Монголын соёлын үе үндэсний төв ЮНЕСКО-тай хамтарч 2019 онд одоо энэ хүдслийг бол эхлүүлж хэрэгжүүлсэн байгаа. Тэгээ энэ хүдсэлд бол одоо 21 аймгийн аймагт одоо сургалт битүү амьсгааны өвлөлт уламжлалт сургалт явуулж одоо 10 багш одоо 4-4 өвлөлт уламжлалт шав бэлдсэн одоо битүү амьсгааг зааж сургах уртын дуу битүү амьсгаар лимбээр одоо хөгжмөдөх одоо энэ ал ажлыг эхлүүлсэн. Миний бие бол одоо нэг багшаараа сонгогдож одоо энэ төсөлд бол хамрагдаж ажилласан байгаа. Тэгээ энэ хүдсэл маань өнгөрсөн онд төслийнхөө одоо хаалтыг хийж одоо өвлөн уламжлалт суралцагчдийнхээ дунд одоо битүү амьсгаа уртын дууг битүү амьсгаар уртын дууг одоо хэрхэн хөгжүүлдэг вэ одоо уралдааны хийж одоо энэ хүдсэл маань бол амжилттай өндөрлсөн байна. Гэтэр энэ бол яалтчгүй одоо нэг талаараа үнтэй цэнтэй зүйл. Ягаад ингэж хэлж байгаа гэхээр энэ бол одоо мартагдах гэж ийн гээгдэх болж байгаа ийм өв соёл гэж ингэж хамгаалсан. Тий. А энэ өв соёл бол яг тухайн хүнтэйгээ устдаа алга болчтдаг. Тийм. Тэгэхээр одоо бичлэгт үлдчихэж байгаа, төс бичлэг үлдчихэж байгаа юм бол одоо бидний хувьд бол энэ одоо тийм нандин одоо энэ ийм зүйл болоод уртын дуу маш их одоо агуу зүйл гэдэг нь бол ингээд харагддаг. Одоо ингээд бид нэр зөндөө одоо бичиж ноотлж сонслоо. За тэгэл жоохон байж байгаа ахаа сонсоход ахаа л өөр юм бараад ирдэг. Тэгэхээр энэ өв соёл юу арга ухаан бол одоо тухайн хүний бичнтэйгээ байдаг маш их одоо тийм онцгой зүйл юм а гэдэг нь бол үнэхээр харагддаг. За энэ бол ерөөсөө яг одоо хувь хөгжимчний өөрийн хамгийн сайн тоглолтог дуугаа тоглох хэрэгтэй байсан. 2-2 дуу тоглосон байгаа. Тэгээд одоо яг энэ цагт одоо тоглож байгаа одоо мэрэгчлэрээ ажиллаж байгаа яг хөгжимчдөөс одоо төвөрлөн сонгох маягаар гэдэг юм уу те. Тэгээд одоо хамгийн гол нь бас энэ нөгөө багшаас шавд одоо уламжилдаг юм урлаг учраас багшийнх нь одоо өвлж уламжилсан байдлыг бас одоо шавийн сурсан байдлыг харгалзаж үзсэн бах гэж бодож байна. Тийм учраас өвл уламжлагчд маань бас өөрийн гэсэн яг өөрийн арга барилаараа одоо ямар нэг хүний арга барилыг дуурайж биш яг өөрийн сурсан би одоо жишээ нь асрын өндөр гэдэг уртын дуг яаж би өөрөө мэдж сурж авсан яаж боловсруулсан түүнийгэ лимбэрээ яаж тоглолтгийн гэдгийг би илүү энэ дээр харуулахыг хичээсэн. За мөн эн цомогт одоо жораавахан улаан асын өндөр гэсэн хоёр дуу тоглосон байгаа. Тэгээд энэ бол яг миний өөрийн одоо судалгааны үр дүнд гарч ирсэн юм бүтээл байгаа. Стерео маягаар биш. Ер нь бол нэг пянзны одоо юуг бариад пянз сонсож байгаа юм шиг хуучны одоо Монголын арайтай сонсож байгаа юм шиг тий. Яг тэр байдлаар нь бол мастеринг нь бол хийсэн. Мөн одоо бичгтэй энэ одоо лимпчин студидтэй аваачаад бичээд энэ мастеринг нь хийсэн бас нэг юм ачаал богдлоо. За нот тэмдэглэгээнд буулгаж байгаа хүмүүс ч манай бас лимчид өөрсдөө байсан. Гэтэл энэ CD бол ингээд лимчтийн гараас утсан. Ингээд өөрсдийнх нь одоо
арахгүй анга одоо юу шингэсэн ийм сайхан бүтээл болсон гэж хэлж байна. Одоо тархац мархацын харахад бол маш одоо цөөхөн лимбчт нэг газар бөөгнөрсөн байдалтай ч юм уу те. За тэгвэл хөдөө орнот гэдэг юм бол энэ тэнд одоо цөөн ганц нэг лимбчт одоо ховд одоо өмнө ховд дорно ховд ч гэдгээс ахунд ч гэдэг юм энэ тэнд ганц нэг кэл лимбчин зөвхөн тэр арахана хөгжимддэг зөвхөн өөртөө баг шахуу хөгжимддэг тийм байгаад тасна л та. Тэгээд энийг яагаад бас ийм хөв баригтэр энэ арга ухааныг бас сурахд бас хэцүү л дээ. Шууд хүн одоо лимбчин лимб аваад энэ арга ухаанаар тоглож битэмсгаар тоглолч нэхэд хэцүү. Заавал зааж сургаж эсвэл одоо авяас чадвартай хүн бол тэрийг дагаж сурж ингэж сурдаг тийм. Тэгээд ингээд алга болох гээд байсан учраас энэ тэнд байгаа одоо ахмал лимбчтэй төвшгөлээд сургалтаа одоо бид нар явуулчих гэсэн. Гэхдээ заавал одоо мэрэгчлийн одоо өмнө сурч байсан лимбчин гэхгүй яг одоо энэ арханыг сурах сонирхолтой тэр нутаг дэвсэр дээр байгаа тэр ааваасаа өвөөгөөсөө ахаасаа сурах эрмэлзэлтэй байгаа тэр хүмүүст нь ингэж одоо сургасан гэсэн үг. А би бол одоо бас лимнийхаа битэ амьсгааны тал дээр, замун хөөминий тал дээр, цуурын тал дээр ингээд ЮНЕСКО-д бүртгэлтэй 3 өвөр одоо би өвлө уламжлагч гэж одоо энэ соёлын өвийн төвтэйгээ нэг толботой ажиллаж явдаг хүн. А мөн зааж сургадаг одоо өөрөө тоглож одоо сурчилдаг те одоо хөгжмийн зэмсгүүдэд хийдэг юм арга барилуудаараа бас ингээд өөрийнхөө чаддаг мэдгээр л одоо энэ цаг үедээ байгаа энэ үлэн уламжлагчд одоо бас ингэж өөрийнхөө чаддаг мэдлийг дамжуулахыг л одоо хичээж явж байгаа үлэн уламжлагч. За тэгээ миний хувьд лимбний хувьд бол одоо би анх одоо зохны алдарт лимбчийн одоо пүрвжүү гэж пренлем пүрвжүү гэж хүн байсан. Тэгээд тэр хүний шавар одоо зохны хөгжим хөгжин коллежид анх лимбний мэрэгжил сонгож орсноор миний лимбчин болох одоо замнал эхэлсэн байдаг. Тэгээд миний багш бол одоо ардын авьяаснаас эхэлж одоо тодорсон одоо тийм нэртэй лимбчин хүн байсан. Баруун тав аймагта одоо бас алдартай хөгжимч хүн байсан. Тэгээд одоо яг багшаага нас нь нэлээн одоо яваад тэгээд яг л одоо нэг багшлах насан дээр ирж их үйд нь би яг шавь нь олж орж исэн. Тийм учраас хүүхдэд яаж одоо лимбийг ойлгуулах, одоо яаж лимбэнд нь дуртай болгох тал дээр бол багшаас бол маш их юм одоо ингэж харж сурж авч исэн юм билээ. Тэгээ одоо ингэ эргээд бодоход миний багшийн тэр ардын дуг хүүхдэд одоо тоглож өгдөг, тоглож өгөх, өөрөө тоглож өгөх маягаар хүүхдийг одоо ингэж идэвхжүүлдэг тэр арга барил нь маш сайн арга барил байсан байна гэж би одоо боддог. Тэгээд ер нь бол намайг лимбний барил тавиал лимб дөнгөж үлээж сурхаас эхлүүлээд надад шууд битэ юмсгаагаар уртын дуу тоглох арга барилын талаар яриад заагаад явцсан байдаг. Тэгэхээр би ерөөсөө анханасаа лимб сурахтаа би уртын дуугаар баг амлсан гэж хэлж болно. За тэгээд дараа нь зохны өвжин бүжгийг Эрдэнэлаг багшийн удирдлагаар би төгссөн. Тэгээд Эрдэнэлаг багш маань ч гэсэн одоо энэ Улаанбаатарын өвжин бүжгийн алтартай багш, ингтэй багшийн шав болж төрсж ирээд тэгээд эд одоо залуу багш тэгээд надад одоо хамаг сурцсан мэдснээ бол маш сайхан одоо үйлч боломжлуулсан байдаг. Тэгээд би энэ хоёр багш одоо мөн сүйл соёл урлагийн сургуульд доктор Цэвсүр Мөгшийнхаа удирдлага дээр бас соёл урлагийн сургуулийг төгссөн. Тэгэхээр энэ багш нарынхаа одоо эрдмийг би энэ цагт ингэж бас өөрөөрөө дамжуулж дараа үедээ боломжлуулах өөрөө одоо тоглохдоо тэр бүх одоо арга барилыг шингээсэн энэ тоглолтуудыг илэрхийлж гаргах одоо энэ бүхэл зүйл дээр би одоо өвлөн уламжлагчийнхаа л одоо үүргийг тий гүйцэтгэж явнаа л гэж ингэж ойлгоч явдаг. Тэгэхээр соёлын өв маань энэ цагт бол маш сайхан хөгжиж байна. Тэгээд энэ одоо соёлын өвийн чухлыг одоо ард иргэд одоо бүх нийтээрээ маш сайн ойлгохын чухлыг одоо бас одоо хүмүүст бас хэлж дуулгаж ямаар байдаг. Тэгээд энэ соёлын бит үсийг өвийг одоо өвлөн тээж тий уламжлуулж одоо явна гэдэг маань энэ монгол хүн байхын учраас тэг. Монгол нь монголоор байхын учир монгол дуугаа мэддэг, монгол соёлоор монгол хүн болохын одоо гол одоо зүйл нь одоо бусад дэлхийн улс орнуудаас одоо ялгарх битүүхний монгол хүний одоо соёлын дархлаа нь болж өгч идэг гол зүйл учраас одоо бүх зүйлнийх нь амин сүнс нэг гэх юм уу тий. Тэгэхээр энэ бүх зүйлийн одоо ингээд өвлөн уламжлагч одоо ингээд төвэн дэлгэрүүлэгч нь байж авах одоо маш сайхан байдаг та тэгт. Ер нь бол хувь хүний зүгээс гэх юм уу те ер нь бол би монгол хүний тархлааг одоо цэвэр одоо монгол хүний хамгийн том одоо тархлаа бол одоо энэ наадам цагаан сар гэдэг юм уу те одоо энэ үндэсний өв соёлыг бол одоо монгол хүний хамгийн том тархлаа одоо энэ дэлхийн нэтер одоо ингээд автгаа болж байгаа гэдэгтэр бид бүхэн монгол хүн гэдэг юугаараа үлдэх вэ гэхээр одоо энэ
соёлоороо үлдэнэ. Аа, монголчуудын маань соёл бол маш агуу гэж боддог. Өнөөдөр одоо цайгаа чанж байгаа нь хүртэл соёл. Одоо ингээд барыг алхаж хэчихж байгаа нь хүртэл одоо бид нар чинь одоо соёл байдаг шүү дээ, тий. Тэгэхээр одоо тэр соёо үе соёлоор хүмүүжиж одоо хүн болж байгаа хүмүүс бол хүн нь өөрөө барыг монгол хүн болгоо өөрөө одоо өвтэй хэч гэж барыг үзэж болохоор тийм одоо агуу үе соёлтой гэж боддог. Тэгээ тэр үе соёлыг тухайн хүн одоо өөртөө ингэж авч шингээж уусгаснаара одоо монгол хүн гэдэг тархлаатай болж ийн гэж ойлгож байгаа. Аа, тэр том өв соёлууд дотор одоо нэгэн адаасаа багтаж одоо бид бүхэнд одоо ингэж уламжлагдж өвлөгдөж үлдсэн том зүйл бол одоо манай Монголын нэвтэй амьсгал баг. Тэгээ энэ нэвтэй амьсгал маань бол одоо цааш үеийн үед одоо бас өвлөн уламжлагдж одоо түгэн дэлгэрч одоо байх байхаа гэж бодож байгаа. Энэ бол бас л одоо манай Монгол эмчтний бас нэг одоо бусад эмчт, бусад орны эмчт, бусад орны одоо хөгжим сэсвүүдээс ялгарах бас нэг том тархлаа нь одоо энэ нэвтэй амьсгал маань гэж ойлгож байгаа. Монголын энэ үндэсний урлаг бол их тийм шавхтшгүй тийм баялаг их гайхам тийм урлаг. Тэгээд одоо гадаад тоглож байгаа хүмүүс дандаа залуучуудны энэ үндэснийхээ урлагийг эзэмшсэн тийм гээд гайхаад байдаг байхгүй. Жишээ нь Японд бол үндэсний урлагийн эзэмшсэн бол эсвэл элит. Эсвэл одоо тэр нөгөө өвлж аав гэжээс өвлж авсан тийм хүмүүс л хөвчлэн байдаг л байна л та. Тэгээд ингээл бүгдээрээ залуучууд тэгэл бүр одоо яг үг уламжлаа авцсан ингээл тэгэл нэг тал салгайхаал багтам сайхан байдаг. Гэтэл яг энэ нөхцөл байдал дээр харахад бол мэдээж одоо бол ингээд дэлгэрсэн тийм үү сайхан одоо морин хуур уртын дугаар арах юм бол хөөмийг л арах юм бол зөндөөлх хүмүүс суралцж штэ. Зөндөөлх хүмүүс энэгээр мэрэгчлээч бай мэрэгчлийн босч өөрийнхөө сонирхлыг хөвж үзэл энэ хоббигоор янз янз явчихна. Гэтэл бас цаана одоо юу гэдэг нь лим бич юм уу цуур ч юм уу тойл мойл гэх явах юм бол жоохон бас хэцүү хүн болом бас ороод ингээд суралцаад эзэмшээд байх хэцүү ч гэдэг юм эсвэл ойлголт муутаач байдаг юм тий. Тийм бас нэг зүйл ажиглагддаг. Тэр юу хөтөл энэ одоо зүйлийг бол одоо залуучууд заавал тэр мэрэгчлийн болох албагүй тийм ээ сайхан сонирхоод би одоо энэ сайхан өөрөө нэг сайхан битүү амьсгал ганц уртын дод оголчдгийг эсвэл тэр аргыг эзэмшсэн миний Монголын соёл урлагийн одоо бахархал бол энэ юм агаад үзүүлчдэг тийм ээ. Ийм хүн бол бас байж төлөвшөж ингэж гоё суралцчих болно шүү дээ. Тэгэхээр энэ залуучуудыг тийм ээ ирээдүйд болж байгаа залуучууд хойж ийг бол бас ингээд нэг зүйлийг одоо би өөрийнхөө өв уламжлаас нэг би заавал авч үлдэнэ гэдэг юм сайхан сэтгэлтэй бахархалтай тэр өөрөө харах чад ийм сэтгэлгээтэй байгаасаа шүү.